Оо, нэр манай Fox-ийн залуучууд бүгдээрээ бүжиглэж байгаа шүү. Fox-ийн залуучууд бүгдээрээ алгасах үү? За, би дуулахгүй, та хэд дуулна шүү. Yeah. Хариу замаар би чамайг харилцахыг сурмааргүй байдаг. Урмаар тэжээдэг инээсэн зургийг чинь урмааргүй байдаг. Сайн бодож үзсэн үү? Би чамд зай тавьж өгөх үү? Эндээс холдож чамайг хүлээх үү? Чи лав намайг хүлээх үү? Би бол залуу хайрладаг маркийн нэмэг зэнэг шиг бүсгүй зүрх минь час чи бол үзэг чамд олон залуу запасны байгаа болохоор бидний харилцаа одоо опасны байж байгааг чи мэдэж байна уу? Хажууд чи сууж байгаа саксон залуу сайн уу? Агсан уура дарахын тулд би дундах зуураа дуугаа зохио. Get the fuck go! Бар байгаа байх ширсэн 28 жилийн дараа дөнгөж ирсэн. Миний нутаг түүний залуу ургаас өмнө миний хайр дурлалын ааш бүрмөс өрөө. Толгой бүгдийг хармааргүй байдаг. Хариу замаар би чамайг харилцахыг сурмааргүй байдаг. Урмаар тэжээдэг эс зургийг чинь урмааргүй байдаг. Чи сайн бодож үзсэн үү? Би чамд зай тавьж өгөх үү? Бидээ сонсож чамайг хүлээх үү? Чи лав намайг хүлээх үү? Хичээх шаарддаг муудахгүй. Харах болгондоо чамаас үхэж боломжийг аль байх уу ирээдүйд хамт. Угаяа үхтэй, үхтэй, сэвтэй, сэвтэй. Зарим хүүхдээрээ барь чамаас солож бодом зангаа бинэ, бинэ. Залуунаас зөвхөн чамтай би, hey. Байхад төлөвлөхөө мартаагүй. Ихэссэн цагаас хулаа дурлалыг гүйцэтгэх хоорондох шагаа бодогдсон шаардаагүй. Чамгүй байгаа амьдрал надад жижиг олон бүсэлээр бичсэн хувь заяанасаа ичи чамтай байсан чимээрээ байвал ирээдүйн жижи одоогийн байдлаар өнгөрсөн рүү захиа би чи хичээх шаарддаг муудахгүй. Харах болгондоо чамаас үхэж боломжийг аль байх уу ирээдүйд хамт. Угаяа үхтэй сэвтэй, сэвтэй. Зарим хүүхдээрээ чамаас би салмааргүй байсан, чармааргүй байдаг. Yeah. Толгойг байсан ч бүгдийг илүү хармааргүй байдаг. Хариу замаар би чамайг харилцахыг сурмааргүй байдаг. Урмаар тэжээдэг инээсэн зургийг чинь урмааргүй байдаг. Чи сайн бодож үзсэн үү? Би чамд зай тавьж өгөх үү? Бидээ сонсож чамайг хүлээх үү? Чи лав намайг хүлээх үү? Чи шаардах муудахгүй. Эхо боч дуудахгүй. Харах болгондоо чамаас үхэж боломжийг аль байх уу ирээдүйд.